жаргалтай болдог баба. Илүү хуваах тусам илүү баба. Хуваалцхан амьдралыг байртай болдог баба. Хуваалцхан халамжийн нэг хэлбэр баба. Баба хар хон мен чамд нос байна уу? Тиймээ тиймээ гурван шуудаа дүүрэн байна. Нэгийн эцэндээ нэгийн хадагтаад, нэгийн дотгууд манд амьдардаг бянцхан гүгүүн. Баба цагаан хон мен чамд нос байна уу? Тиймээ тиймээ гурван шуудаа дүүрэн байна. Нэгийн эцэндээ нэгийн хадагтаад, нэгийн дотгууд манд амьдардаг бянцхан охин. Чамд нос байна уу? Тиймээ тиймээ гурван шуудаа дүүрэн байна. Нэгийн эцэндээ нэгийн хадагтаад, нэгийн дотгууд манд амьдардаг көк шиг ахаад. Өнгө харамсах хуалцах тусам хайлаж байгаа харуулам. Хайлах харамсах хуалцах тусам бидний амьдралын хэлбэр. Дүрэн байна. Зармийн эцэндээ, зармийн ирээдүйдээ, үлдэс нэгэн бол.